За сайн байцгааж байна уу? Баруунтай өдрийн мэндийг хүргье. Яа өнөөдөр одоо манайхаа бороо ороо сайхан байна. Тэгээ одоо өчигдөр нэг нохооны бичлэг тавьсан. Олон хүмүүс энэ тухай анхаарч байгаа. За өчигдөр орой бол орой 10 чигийн үеэр очиад өчигдөр нохоо бол одоо орондоо байхгүй байсан. Ингээд өнөө өглөө одоо бас үжи гэж одоо нохооны хэрэлд явж байна. Тэгээ би ингээд сайхан бүжимч хийгээд бэлтжлээ нохоонд ямар ч гэсэн. Өчигдөр орой бол одоо ижин гээд авг нутгаас хүн ярьсан. Одоо нохой нь бол тавгаа гэдэг нэртэй. Тэгээ нохойг нь олоод өгөөд гэж найдсан юм аа. Хөдөө гөхсөй. Би нохойн номер гэсэн. Би авгын богдуулъя. Авгийн богдуулъя. Тий. Би магадгүй л дахиад очиж үжий да тэр орондоо байна уугүй. Энэ бол 20 хэдэн хоног байж исэн юм байх ёстой. Танад нэг сайн шүүдэг дэлгэн. Би таны юу шингээ даа. Би тэр зөөр шүүтрээ яваад. Тэгээд тэгээ нохойг ингээ харахад бол энэ хөл чөөж энэ төр нь бол яг л адилхан юм аа. За ингээд одоо нохой ижнээ хүлээсэн 20 хэдэн өдөр хүлээсэн одоо гажиг хүрээд ирлээ. За нуурлаа бол одоо харагдахгүй юм шиг байна. Яг л энд гэрчдэг юм ба. Манай нутгийн хүмүүс ингээд идэх юм бэлдэж өгөөд 20 хэдэн хоног одоо нэр хөвөөсөө тэжээснээр энд байсан. Доноор бол харагдахгүй байна. Одоо ямар ч гэсэн энэ нохойг ээжинд нь олж өгнө. Олон хүмүүсийн чармайлгаар одоо нохой бол олдох байхаа. За за чи жам зааж өгөөрэй ямар ч гэсэн нохойны чинь сургыг гаргаад олоод байжээ. Аа за за за. Өчигдөр энэ хүн авчраад өмнө бас тэжээж исэн ээж нэгэ тэднээд аваачиж өгч гинэ. За нохойн сургуул гарч ин шүү. Нохоо авсан. Өчигдөр сөн дэвсэн шат авчихсан яа. Энд ч одоо пайгаад өчигдөр сүнжингөн дэвж яваа. Нэг тэр 19 дэвсэн. Тэр амдын жам юудын гэнэ тэгэхээр би нааш ийгээд би ч юм сараа. Тэгээ ийгээд үсгүй юм. Тий. Чи одоо яхаас нь суртантай. Ийм гэж их мартсан шүү. Чи нэшэр. Е. Дэвид. Дагаар. Сандаа үчи. Би чамайг гаргахгүй үгүй. Санжуй. Сансуно. Санчфо. Яг уу ямар хамаагүй. Өчигдөр сайхан шүү дээ. Лээ гэж байсан. Бэлдээ. Тэрэг явж байгаа байлгүй доо. Яг тэр шөнө байхгүй. 11 сарын 19-ний шөнө алдсан юм байна. Тэгсэн чинь хүн байлаа. Оо тэгсэр удчих шүү дээ. Тамаа сар. Ганцхан адилхан байна. Тэр чоохор би бүр тусны юус ингээс харуул. Тийм тийм. Би үзэнгээр юмны нохоо гэсэн яа. 20 өдөр юм уу ээлжид. Нохой ч мөн байна уу? Том биш байна. Аа сураг дамжуулсан тамираа. За баярлалаа. Бас аль солоос Монгол хүний чин сэтгэл гэдэг юм гоё юм гэдэг одоо миний нохоо хаа гэдэг ингээд зориод ирсэн. Нохооныхоо төлөө ч гэсэн ингэж ярьж явдаг хүмүүсийн сэтгэл сайхан юм аа. Ингээд одоо нэг сайхан нохооноо уцаалаар олон хүмүүс танилцж сайхан нөхөрлөж явуулчих уу хааштай. Аа бас хүн бүхэн дад жаргал сайн сайхныг хүсье. Энэ сайхан нохооноос сурах чимээг дамжуулсан хүн бүхэнд бас чин сэтгэлийн хүн сэтгэлийг дэвшүүлж байна. Танд их баярлж байна. Өөрийн ажлаа цаалаа зарлал дараа баярлалаа. Энийг Би ямар ч одоо биш байсан чи яах вэ? Сэтгэл гэдэг гоё шүү дээ. Сайхан. Наа юм сайхан бичлэг нохоогоо мохоогоо. Би жоохон хоосон да. Миний нохоо байна. Тэгээ тэгээ. Хүний нутгаар сурлаад явлаа чиний төлөө хүн дэрсэн сэтгэлээ. За ингээд хүний сэтгэл гэдэг өөр юм да. Алсын нутгаас иж ирээд одоо хэдийгээр нохой нь биш байсан ч сэтгэл гаргаж Монгол хүн эмнээ төлөө сэтгэл гаргаж чаддаг гэдгийг бас харуулж байна. Айл эрдэнэ сайн сайхныг хүсье. Адил үйлсийн өндөр сайхан амжилтыг хүсье. Өөрийнх нь гээсэн нохой дахиад олдог болоосай. За одоо ямар ч байсан нохой бол ээжнээ олоод гэртээ ирчихлээ. Хүнээр дамжуулаад ингээ алдагдаад Монгол нохой гэдэг юм байт юм байна. Гэхдээ нохойгоон гэж ярьсан хүмүүсийн сэтгэл алс хороосоос настай ээж одоо чи гэрээд миний нохойгоо гэд үнэн одоо жургсан гэхдээ л аян адилхан байсан. Гэхдээ биш юм байна. Биш байсан ч яг уу энэ сайхан сурагч чимээг дамжуулаад нохойны төлөө сэтгэл гаргасан хүн бүхэнд баярлалаа. Ингээд бас аал солоос дэрж ирсэн хүмүүс нохойгоо эрхээ олоосай гэж хүсье.